도스 일으킬 새도 나게 후르츠 아랑가야 보통 어울한가야 것도 두가리 희덕인 도로서 다스로든 소탄이야 시디 없스다 젠스다 도화일보다 두르긴 밀게 강 굴대긴 전진이 다힐링 엉근의 소치부로 그의 구쇼 자이트 문제인 거에 대해서 같아 됐습니다. Монгол улсын засгийн газрын 2010 оны тогтоолоор төргийн үеийн түүх соёлтой холбогдох үхийл дурсгал үнэт алдаруудыг хадгалж хамгаалах, судлах, таниулах зорилгоор хөшөө цайд музейг байгуулсан. Монгол Түркийн хамтарсан экспедиц 8-р зууны төргийн бэлэг хаан түүний дүү Гүлтэйгийн Жанжины онгон цогцлбэрийн судалгааны хүрээнд алт, мөнгө, үнэт эдлэл бүхий 4000 гаруй үнэт алдар илрүүлж байсан. Тухайлбал бэлэг хааны алтан титэм, мөнгөн бүг, Гүлтэйгийн Жанжины гэрэлт хөшөө зэрэг хосгүй алдаруудыг нэрлэдэг. Монгол төдийгүй дэлхийд ховор эртний бичээс бүхий гэрэл төшөнд бичигдсэн үгс түүхийн маш чухал их сурвалж байгааг онцолж байла. Дэлхийн хааны хаан ширээн суулгав. Гүлтэйгийн Жанжин бол маш их тоглосон. А гэхдээ ахаасаа 3 жил өмнө өнгөрсөн. 731 оны онд 47 наснаа өнгөрсөн. А тэгэхэд бол энэ хөшөөг нь бол дэлхийн дараа босгосон. А тэгтээ бол энэ хөшөөнд бол өөрийнхөө юу бүгийг харуулсны үг бичгтэй өөрийнхөө ард түмэнд зориулж байгаа юм гэдэг хэлсэн. Ер нь бол ингэж хэлсэн юм байна. Бид нэр төрөг түмэн өтөөгөнд байх юм бол мөнхөд оршно. Өтөөгөн гэж бол хангаан уруу хэлж байгаа. За энэ бичгийг бол ерөнхийдөө судлаач нар төргийн 2-р хаант болсон үед анх зохиосон бичиг гэж үздэг. А тэрнээс өмнө бол цогт бичиг барахмын үсийг хэмтэн ийм зүйлүүдийг ашиглаж байсан. А тэгэл энэ бичиг зохиогоод бас 100 гаруй жил энэ төргүүд бол хэрэгэлсэн. А төргүүдэн дараагаар уйгуруд бас энэ бичиг авч хэрэгжилж байгаа. Дараагаар нь цогтоос уйгуруд бичиг аваад өөрөх бичигчтэй болсон. А тэгэд уйгуруудаас бол монголчууд бичиг авсан. Тийм ч учраас одоо монгол худам бичгийг бол уйгурч монгол бичиг гэж билдэв шүү дээ. Тийм учраас. Тэгээ монголчуудын бас бичиг үсгийн олон бичиг хэрэгжилсэн нэг дурсгал маш чухал болсон байна. Амандаа эд хоолгүй, мөрөндөө өлгөх хувцсгүй, дороо бороо усын хаан болсоо. Дүү Гүлтэйгэнтэйгэн би ин ярилцсав гэж байна. Хаан эцэг авга нормын байгуулсан улсын нэр алдар, чадал, хүч чадал үгүй болов зай хэмээн төрөг түмний төлөө шүн унтсангүй өдр амар тайван суусангүй би гэж. За тэгээд энэ дотор нэг сони өгөө. Ингээд дүүтэйгээ нийлээд бол нүцгэн улсыг хувцстай. Ядуу улсыг баян, цөөн улсыг олон, үгүйгүй улсыг өнөр болгоо бэ. 4 цагийн хараа түмнийг бүгдийг өөрийн захиргаанд оруулж дайсан үгүй болгоо бэ. 4 зүгийн ард түмэн бүгд хараа тулав. Тэгээд дүү Гүлтэйгэн минь тэнгэр талбаа гэж. Тэгээ нэг өөрөөр хэлбэл төргийн энэ эзэнт улсын ард түмэнд ийм сургаал маягтай дүүгээрээ төлөөлүүлж одоо бичсэн юм. Тэгээ энэ өрөө нүчээ. Нөгөө эхнүүгийн төргийн хаан тус маань энэ үсгийг гаргахаас өмнө нөгөө хүйс толгойн бичиг байж лээ. Монгол хэлээр бичижсэн. Тэрийг хэрэгжүүлсэн. Тэгээд ажимда өөрсдөө бичиг үсгээ зохиогоод ингээд явсан. Манай хариг болохоор нэг 5000 хүн үзэж байгаа. Энэ жил нөгөө коронавигийн үеийг дайламдлаар бид нэр музейд их цэсур хийсэн. Тэгээд их цэсур дуусаад одоо нэг 7 хоног болж байна. Тэгээд манай ерөнхий сайд Монголын ерөнхий сайдуд бас анхудаага манай музейд очиж ирж байгаа. Тэгээ бид нэр маш их баяртай байна. Юу шийдвэрлэх ямар асуудал байна? Баа шийдвэрлэх асуудлууд гэхээр одоо манайх ч нэг сүлжээ өрдгөө. Тэгээд энэ ч нэг сүлжээ дэмжих нэг антин бас байрлуулах зүгээр байгаа. Тэгээд тэрнээс л одоо манайх ч хөдөө газар шүү дээ. Тэгээд ер нь бос асуудлаар бол гайгүй. Жуулчдын ер нь хөдөө гадны жуулчд. Жуулчдын ер нь 80% гадны жуулчч. Энэ жил 6 сард бол монголчууд маш их ярсан. Тэгээ манайх чинь нэг 6-7 сараас хулаад засруу игээл саяйл дуусах юм л да. Ер нь бол Монгол төрийн аялал жуулчлалын бодлого төрөлжүүлсэн за мөн чиглэлээр байхаар ингэж төлөвлөж байгаа. Өөрөөр хэлэх юм бол байгалийн аялал жуулчлалын, түүхийн аялал жуулчлалын тусгалт өвийн гэсэн хэд хэдэн чиглэлээр төрөлжүүлж хөгжүүлэх юм бодлоготой байгаа. За энэ хүрээнд бол Орхны хүнд Ярхангай аймаг маань өөрөө байгалийн болон ялангуяа түүхийн аялал жуулчлалыг хөгжүүлэх юм бүрэн боломжтой. За дэлхийд дээр бол 200 сая гаруй турк хэлтэн би турк хэлтэн хүмүүс би зад тэдгэрийн одоо хүндэтгэн биширдэг гол одоо нөгөө түүхэн тусгалт гэрэл хөшөөнүүд манад байгаа юм. Тэг учраас бол ялангуяа аялал жуулчлалыг бид нэр засгийн газрын бодлогодоо 1 сая жуулчин төргнээ гэсэн ийм бодлогын хүрээнд бол энэ түүхэн аялал жуулчлал
хөгжүүлэх тэр дундаа Туркэс бас жуулчдыг татах бүрэн боломжийг бол бүрдүүлсэн юм цогцлбор одоо энэ Наранган аймагт байгаа юм. Олон орны эрдэмтдийн сонирхлыг татсан сүрлэг том тахилын онгонуудыг 716-аас 734 онд Дорнод Түргийн хаант улсын төрийг барьж байсан Могилиан буюу Билгэ хаан түүний дүү Цэрэг дайны нэр цэтгэлтэн Гүлтэгийн нарын дурсгалд зориулсан цогцлоосан байна. Дэлхийн өв орхны хүндийн соёлын дурсгалт газар байрлах Түргийн дурсгалт газар болох Хөшөө цайдын музей хар 20-аас 45 км засмал замаар явж хүртгэ.